За Басангүй гүшүүний асуултанд хариулъя. Басангүй гүшүүний сүүлийн асуултанд хайрга дарга толботой асуудал дээр Улаанбаатар хотоос хариултыг өгөөрэй. За эхний асуудал дээр бол ер нь бол энэ хуучин бол бид нэг тийм мод дэлгэрсэн. Би бол Басангүй гүшүүний шүүмжлэлтэй санал нэг байна. Бүх яамт хамгийн газрууд агентлагууд өөрсдийн ажилтнуудын орон сууц өрдөг ийм зүйл бол сүүлийн бас нэлээд хэдэн жилүүдэд бол нэлээд дэлгэрсэн. Тим учраас бол засгийн газар сүүлийн үед бол энэ асуултуудыг хамах нэгцэн нэг бодлогонд оруулах ийм одоо чиглэл гаргаад ажиллаж байна. Би нэгдүгээрт юунд хэлж байгаа нөхөр ерөнхийдөө ингэж барьж байгаа энэ барилгуудад төрийн албан хаагчид өөрсдөө цалин төртөө тэргүй найдвартай ингээд төсвийн цалинтай 30% зээл хамрагдах болцоотой гэдэг үндсэн дээр яг энэ ипотекийн зээлд хамрагдаж төрийн албан хаагчид орох нь бол нэгдүгээр бодлогын хувь зөв. А хоёрдугаарт бол энэ тэнд эхэлсэн ер нь хөрөнгөн шийдэгдсэн ийм газруудыг бүгдээрингээ бас энэ бодлого руу бол нэгтгэж байгаа. А энэ чиглэлээр бол одоо жишээлбэл хамгийн сүүлийн үед батлан хамгаалахын ам бол бас нэлээд бодлоготойгоор ороод хуучин бас орон сууц өрдөг байсан. Одоо орон сууцныхаа мөнгийг харин энэ ипотекийн зээл рүү хамруулад барилга хот байгуулалтын яамтай яриад түрүүний тэр ярьдаг урьдчилгаа төлбөрийнх нь тодорхой хувь дээр нь батлан даалгах хэлбэрээр хийдэг энэ хэлбэр рүүгээ шилжиж байгаа. Улаанбаатар хотын бас зас даргын хамгийн газар дээр бас ийм асуудлуудыг бас шийдээд бол явж байгаа. Тэгэхээр ер нь явандаа ингээд бодлогынхоо хувьд ипотекийн зээлийн энэ тогтолцоогоо дэмжсэн шаардлагатай төрийн албан хаагчтай тухайн бас салбар систем нь иймэрхүү байдлаар бол дэмжиж явдаг нь бол бодлогын хувьд бол зөв зөвтэй гэдгийг бол хэлхийг хүсэж байна. За харин тэр төрүүний хэлдэг тодорхой агентлагийн хувьд бас ийм зүйл явж ивэл энэ асуудлыг бид нар бол цэгцэж юм бас энэ бодлого дотор оруулах ажлыг бол засгийн газрын хувьд бол шийдэх шаардлага байна гэж ингэж харчих. За хоёрдугаарт бол бас яг энэ засгийн газрын ипотекийн зээлийн хөтөлбөрт энэ эрэлт нийлүүлэлтэн дээр эргээд урьдчилгаа төлбөрийн 30%-тэй холбогдуулж Басан хөвгшин асуусан. Ер нь бол 30% энэ урьдчилгаа төлбөрийн хэмжээг бол бид нар буулгахгүй гэдэг энэ бодлого бол хатуу барьж явнаа. Яг тэр өөрийнхөө зээлийн найдвартай төлөлт ер нь энэ ипотекийн зээлийн энэ багцыгаа бид нар бол зөв хэмжээнд нь бол авч барьж явах ёстой. Харин зөвөр энэ жилийн хувьд эдийн засгийн юм хүндрэлтэй байгаа тохиолдолд ялангуяа нодлын жилийн бас их баригдсан нийлүүлэлтийн үлдэгдлүүд энэ нь бол 100,000 бас барилга байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ энэ жилийн баригдсан нийлүүлэлт энэ дээр бид нар бол бас энэ жилдээ бол бодлогын хувьд бол бас зөв хэмжээний бол дэмжлэг үзүүлэх нь зүйтэй юм болов уу гэсэн ийм зүйлийг бол засгийн газар дээр бид нар ярьж байна. За тэгээ холбогдох байгууллагатай ярьж байгаад ер нь бол 30%-гаа бол хэвээр нь авч үлдээн. Урьдчилгаа гэхдээ энэ 30%-ийг нь тодорхой хэсгийг нь 20 хүртэлх хувь дээр нь засгийн газар бас их усүр санхүүгийнх нь энэ моделийг зөв тогтоож чадвал 20 хүртэлх хувь дээр нь бид нар бас дэмжлэг үзүүлээд явчих энэ болцоогоо бол гаргая. Гэхдээ бол ипотекийн зээл бол урт хугацаантай үйлчлэгээрээ үйлчлэнэ. А дараа нь бол айл өрх нь бол бас энэ 20%-ийнхээ баталгаануудынхаа асуудлыг урт хугацаантай бас зохицуулаад явчих энэ хөтөлбөрийг бол засгийн газар бол барьж ажиллаж байгаа. За сүүлийн асуултанд Улаанбаатар хотоос хариулт өгье.